Гэхдээ амар хэцүү байна эднэр тий. Өглөө 7 цагаас хойш. Харин тий. Босгочоод ингээл авч яваа. Та 7-оос босч байгаа. Би 6-аас босч байгаа. Яагаад гэж нүрээ будаж үсээ янзл нэмэгтэй болохоор. Ойлгомжтой тохирчлоо. Би тэр хоол ундны стрит фуд руу явъя. Би шапе. Огийн нөгөө дэлгүүр мэлгүүр явна. Хоол дажгүй юу? Дажгүй. Цадсан уу? Оо амар илүү гараа бүр асгалаач тахаа. Зөө. Бүр асгаач. Би бол илүү гараа асахгүй шүү дээ. Яагаад? Идэн шүү дээ. Чи идэж бүр дуусах уу? Тий, идэж дуусгана. За чи бичээ хоол моол үлдээгээд өглөө нь идэж мэдэрээ. Тэгээ гүштэйсэн. Битээ тэгээрээ. Тэгэхээр яасан? Хансаа муу ахгүй юу? Үзэж байгаа хүмүүстэй ч гэж хэлэхэд хонсоо хоол битээ идчихээ эрүүл мэндэд юм уу? Тийм. Тэш та. Үн за тийм л дээ. За энэ сая барсах үлдлээ. Галуу шууны мах үзгээд. Могоо зогоо юу ч гинвэ. Би болохоор шөнийн захруу нь явж байгаа хувцснээ. Очоод гоё шопинг нэ. Уусаа идэх юм биш юм чинь өөрийнхөө хувийн мөнгнөөс шопинг хийж болно гэж найруулагч маань хэлсэн. Тэгэл явж ин да Лаосын шөнийн захруу. За нэг хөөрхөн жижигхэн шопинг гэдэг яа. Гэхдээ айгүйх тийм юу хүмүүс байд юм биш үү? Нэг бас гуйлга гуйж байгаа хүмүүс айгүй харагдчих. Сая нааш ирэх замд маш их байна. Ой. Энэ минь одоо юу яаж гэдэг юм те. Хүүхдийн бикини шүү дээ. Энд бас хүүхдүүд нэм хөөрхө усны уцаас өмсдгөл ах та гэж юм. Үгүй яг тийм юм гэж бол бодсон юм алга. Хөөрхөн юм тааруул эмэгтэй хүн чинь тийм байдаг шүү дээ. Тэгээд жишээ нь ингээл гинт таалагдвал гинт л аваад. Ер нь нэг тийм нэг загварын айгуу тийм нэг стилийн юм айгуу байд юм байна. Загвар нь жоохон төстэй их юм орондоо. Энд чинь дандаа хян чан гэсэн брэндүүд байгаа штэ. Тэрнээс биш өөр тийм брэнд. Гэтэ ганц нэг би бас байх үү тий. Энд бол энэ чинь нэг хямдхан шөнийх нь хямдхан зах одоо манайхаар наран туул гэсэн үг юм уу да. Тэгэхээр чин бас арайч байхгүй л гүдээ гэж. Нэг мейк авчт юм билүү. За энд орж ирээд ихнийхээ худалдаа авалт хийчих. Тэгтээ нөгөө нэг юу яг гоё юм сул зуны палаж хийсэн чинь ганцхан палажтай лангу баг инэ. Энэ дундаас заавал нэг юм аавна гэсээр гал авдаа. Тэгтээ өмсөж үзээгүй нэгээд тгийг инэ. Thank you. Энийг би маадгүй өмсөж харуулнаа. Тэгээ үзчихэд маань нөгөө нэг идэх юм биш юм чи өөрийнхөө мөнгөөр thank you аваарэ авч болно гэсэн шүү манай нэрээ. Thank you. Манай нэвтрүүлгийн 4 энгийн оролцогчид хүнсний бүтээгдэхүүнийг зөвхөн телевизээс олгосон мөнгөөр авна. Харин хувийн мөнгөөрөө хувцас бараа авахд хориг байхгүй. Тэгэхээр энэ хэсэг бол дүрм зөрчсөн хэрэг биш. Зүгээр л эмэгтэй хүний байгалийн зөн ажилласан мөч. Эмэгтэй хүн дэлгүр орохороо зүгээр хараад гарна гэдэг ховроо харсан зүйл нь таалагдвал тэр аль хэдийн өөрийнх нь болчихсон байдаг. Ингээд Оги маань шөнийн захаас дурсамжтайгаа хамт нэг даашинз нэмээд гарч ирлээ. Эмэгтэй хүний шопингийг бол зогсоож чадаагүй. Жимсний хаан. Сабайли. Энэ ямар гоё юм бэ? Энэ юу юм болоо? Фүүстэ зэрлэг том мандр юм байна да. Берсүт журж гэдэг жимс чинь шүү дээ. Журж. За энэ ч бол ингээд ерөнхийдөө ер нь жимс бол бүх төрлөөр байгаа юм байна. Ямар гоё юм бэ? Хишара. За энэ шордлог өгөх шиг байна. Сабайдэ. Наймалж байна, самархоо байна. Зүгээр шүү дээ, идэн шүү дээ. Энэ одоо юу юм болоо?
Зүгийн юм уу, царцаа юм уу, зүгийн юм уу, царцаа юм уу? Энэ нь болохоор юу юм болоо? Ойл юм байна. Энэ нь болохоор идүүл ичгэрл юм байна. Сабай дээ. Энд чи зайцтайгаа ингэж байж байгаа юм шиг байна. Энэ нөгөө солонгос гон биш булдак гэд. Япончтой ингээд тэрнгээр ингээд бүрх юмдаа ингээд шарчдаг. Одоо бүр амар цатгалан байна. Такояки штэ. Такояки. Тэ Япон болохгүй юу? Оо энэ чи ярнараа. Оранжны шүүс. Шууд 100% зард юм байна. За энд бол ер нь бүх юм байгаа юм байна уу? Өлсөж байгаа хүнд хамгийн хэцүү зүйл юу вэ? Хоол идэх биш, харин хоолны үнэр авах. Яг тэр мөчид бид Барсагийн тэсвэрийг жижигхэн шалгахаар шийдлээ. Тэгээд хаашаа авч явсан гэж? Лаосын шөнийн гудамж, хоол, уур, үнэр бүгд нэг дор. Шарж буй мах, буцалж буй шүл, амт үнэр бүр нь агаарт хөвнө. Барса алах нь, амьсгал нь дотроо тэмцэн. Гэхдээ дүүрэн би хоол харахыг зөвшөөрсөн ч эдхийг хараахан биш. Гэхдээ ганцхан амталгаа хийлгсэн. Явтаж нэг юм авадлаа ирснийх. Гэтэ энэ жоо сонголт муутай байна. Тайланд орохороо бас гоё юм авъя гэж бодож байна зуны. Тэгээд одоо нөгөө өглөөний цайны юм би ерөөсөө аваагүй байгаа. Дандаа шууд уугаад байгаа болохоор дэлгүүр орж одоо за хорн гэж байхгүй дэлгүүр орж буудлынхаа орцод дэлгүүр орж нэг өндөг авъя да. Өглөөдөө өндөг шарж идэ явъя да гэж бодож байна. Дэлгүүрийнх нь үнэтэй авах үү яана. Энэ харин ингэ ширхэхгүй л байна л да. Энэ ингэ буудлтайгаа байгаа байхгүй. Эндээс одоо ширхэхгүй л тээ. Яагаад ширхэх? Тэгэхээр юу яая да? Хөрх юм жижигхэн хөрхөн пүүлчгэр хүү юм авч тийм үү? Энэ бол нэг хөрхөн талах байна шүү дээ. Жижигхэн. Тэгтээ чи 29 гэдэг авахгүй юм тийм үнэтэй юм аа. Би ч одоо нэг 5 мавдал авчвал амжилт олчих гээд идэг. Онгоцныхыгоо авч үлдээд одоо амин. Тэгтээ тэр чинь болохгүй л дээ дөрмийнхаа дагуу. Дэлгүүр болохоор бас жоохон үнэтэй юм байна да. Одоо яад юм байгаа. Эндээс бол одоо гуйж одоо хямдхан авна гэж бол бас байхгүй. Нэг ширхэг өндөгний оронд how much? Тэр 15. Тэгэхээр миний мөнгө хүрэхгүй. Яах вэ? Энийг үзтээ юм уу? No. Авах гэдэг ойлгож. No. Оо, эндээс навч. Энэ арай эдэнхтэй бас хөрх юм байх шиг байна. 5. Гинэ. За, өндөгнийхөө оронд бол ийм хөрх юм авлаа. Өглөө цайтай. Амин чанартайгаа уучлахад бараг хөрх юм. Thank you. Одоо жишээлбэл өт торхоо авгалдаа царцаа дахианы хөлийг эдснээрээ муу гэсэн үг биш шүү дээ. Тий. Ягаад гэвэл эн чинь тухайн үндэсний тухайн угсаатны өөрсдийнх нь соёл шүү дээ. Хоолны соёл тий. Соёлд дээд соёл, доод соёл эсвэл гоё соёл, муухай соёл гэж байхгүй. Тий. Соёл бол яг ингээд тогтснороо л байх ёстой. Тэгээд энэ чи өмсөх хувцас идэх хоол бол яг тухайн бүс нутгийнхаа цаг авуур тий байгаль орчноос нь шалтгаалаад өөр болохоос биш. Эднэр муу болохоор ийм юм идэж гин гэж ойлгож бол болохгүй шүү. Нараа юм авъя л да. Болно шүү дээ. Гэхдээ юу болно шүү дээ гэж мөнгө байна уу? Зээл юм үү? Гүн зээл мэйл биш зүгээр одоо даалгуулъя. Одоо тийм ястаа болчих шүү дээ. Чамд бол мөнгө байгаа. Үгүй болооч дээ. Боддоо
Бодтоо $6 өгсөн. $6 чинь $2 нь хүнсээ авцсан. Би мөнгө өрөх юм бол миний мөнгнөөс хасагдана штэ. Тэгээ би нэвтрүүлгийн төгсгөл мөнгөө тоолох ёстой штэ. Тийм. Тэгэхээр найраа За яг надаас яг юу хүсэж байгаа юм? жимс авчихдээ л та найраа. Тэгээд шүү торгуулах юм шүү. За. Өөрөө л яг торгуулах. Тийшлээ. Тийм ээ, тийм дүрэн бол дүрэн штэ. Тийм. Дүрмээ дагах ёстой штэ. Энэ өстө гоё хоол энэ да. Сабайди. Энэ ямар гоё. Оо. Юу юм? Мэдгүй. Purple eggplant гэж штэ. Хаш штэ, хашногоо. Дэлгэж жагаад дотор нь юмэгээ шалтсан байж штэ. Амар гоё нэрч штэ. Ийм гоё зайцнууд байд юм байна хараа. Сабайди. Ийм гоё өөрсдийнх нь хийдэг зайц болтой юм байна. Амтлагаа явуулсан шүү. Амтлагч болно шүү. Оо, Амтлагаа юм шүү. попчай. How much this one? 40? 40,000. Дичмэн гэнэ. Халуун нот spicy. Spicy юм байна. Энд 35 мянга гэсэн байсан сая 40 мянга гэж энэ удаа. Spicy. Амар. Халуун нот юм байна. Идгүү. Гүү. Халуун нот юм байна. Тэмч нэг амар муухай хүний одоо харахын эцгүй хоол бол байхгүй юм байна. Тэ. Идүүл ичгээр одоо жишээлбэл манай хоньны толгой чинь бол амар харагдсан шүү дээ. Гадаад хүмүүс тий. Бид нэр толгойг ингээд яз чанаад гаргаад тавих юм бол ухаалтны үстэй айгуул. Тий. Бид нарт бол тэр чинь гिचнээ сайхан. Тий. Зүгээр тал талаас нь зулгаагаа дуусгах юм үстэй. Хап гэл. How much? It's 15. 15. Yes. 15 мянга. What is this? It inside is pork. Pork. Энэ яг. It's allowed kimchi. Kimchi. Yeah. Оо. Энэ яг л хийсэн байна да. Гэтэ жоохон дотроо вакуумжуулсан байх хэрэгтэй байсан юм байна. Попчай.